2004 оны 2 сарын 18-ны өглөө 6 өнгөрөөгөө 7 цагийн орчимд өглөөний цайны цагаар бааз руу бол одоо амийн зойл ажиллагч этгээд бол халдсан. Тэнд алдахын тулд бол сарниулалт явуулж байгаа эсрэг талд манай самбуу ямдангийн цэгээр дээр нь тэнд довтоо шаашиг шидэж автоматын одоо буудалтууд буудаж үндсэн дайралтаа бол миний цэгээр гарц гарган дэлбэлж урд нь нэг машин ирсэн байж хаад тэнд тэсэр бөмбөгөө тавиад байрлуулаа. Тэр машиныг холдуулаа явуулсны дараа гарц дэлбэрээд гарц гараад ирэнгүүд үндсэн одоо нөгөө товтлогооны машин бол орж ирсэн. А тэр үед бол автоматын одоо нэг удаагийн халаар 3 удаа буудаж зогсоосон. Энд бол одоо дан ганц миний биш, энэ бол бүхэл бүтэн баг ажилласан. Ягаад тэгэхээр яг илэрлэл нь над дээр боловч бүхэл холбоо харилцаа тий дээшээ одоо мэдээ дамжуулах хөрс зэрэгэлдэх цэгүүд дээр нь бүх цэгүүдэд манай багийнхан үүрэг гүйцэтгэж байгаа. Одоо магадгүй кинон дээр гардаг шиг ямарваа нэгэн халдлага болоход л бүгд бэлэн байдалд ордог, бүгд буу зэвсгээ агсдаг. Яг л тэр адил манай багийнхан бүгд бэлэн байдалд ор буу зэвсгээ агсаж өдөр шөнөгүй тэнд хамгаалтын үүрэг гүйцэтгсэн. Тэнд бол амралт гэж байхгүй. Яг тэр үеүүдэд бол цагнаар байхгүй. Хоолундаа ч идэж амжихгүй, унтах боломжгүй, хувцаа тайлахгүй олон өдрүүдэд үүрэг гүйцэтгэдэг. Тэнд бол бүгд л одоо үүргэн бол сонор сэрэмжтэй сайн биелүүлж байгаа бий байгуулсан.